За, сүүлийн үед ханиад томуу гадуур их элбэг байгаатай холбогдуулан та бүхэнд томууноос хэрхэн сэргийлэх талаар цэгэн элэг зааж өгье. За, нэг цэгэн элэг хийхийн тулд нэгдүгээр цэг нь хоёр хөмсөгний дотор талд. За, дунд хуруугаар нар зөв 1 2 3, нар буруу 1 2 3. За, дараагийн цэг нь хамрын угалдсаны гадна талд. За, нар зөв 1 2 3. За, нар буруу 1 2 3. Хамрын самсааны доод зүр дээр 1 2 3. Нар буруу 1 2 3. За, доод эрүүний оочны хонхорт за эрхий хуруугаараа 1 2 3. Нар буруу 1 2 3. За, чихний хөглөх сэртэнгийн ард түгүүр эсний доод хонхор. За, эрхий хуруугаар нар зөв 1 2 3. Нар буруу 1 2 3. Хүзүүний төвгөр эсний доод хонхор хоёр хүзүүний арын булчингийн гадна талд доороос нь дээшээ маягаар 1 2 3. Нар буруу 1 2 3. Түнхний хоёр хажуу талдаа за маш зөөлөн болгоомжтой дунд хуруугаар за нар зөв 1 2 3. Нар буруу 1 2 3. За, маш зөөлөн болгоомжтой дарна. Эгэм ясны дээд хонхорт нар зөв, нар буруу. За, эгэм ясны дээд хонхорт нар зөв 1 2 3. Нар буруу 2 3. Эрхий долоовор хурууны завсар нар зөв 1 2 3. За, нар буруу 1 2 3. За, нөгөө талынх нь гар дээр за нар зөв 1 2 3. Нар буруу 1 2 3. Эдгээр цэгүүдийг ханиад хүрэхээс өмнө та бүхэн 3-аас 7 удаа мөн нар зөв, нар буруу, эрхий болон дунд хурууны тусламжтайгаар хийх боломжтой. Энэ цэгийн элгийг хийснээр таны дархлаа сайжирч ханиад томуунаас сэргийлж чадах юм аа.